Бид мэдээллийг 7 буудлаас хүргэж байна. Шүн арын цагаар ихэвчлэн үзэгдэх орчин хязгаардагдсан үед явган зорчигч одоо гарцаар гарахад бол их хүндрэлтэй байдаг. За тухайлбал энэ хаяг үзэгч та бүхэн харж байна. Гэрэлтүүлэг багтай. Ихэвчлэн хүмүүс хүүтний өдрөлд хар бараа хувцас өмсдөг учраас жолооч нарт бол харагдахгүй гэсэн шалтгааныг өгдөг. За энэ үед иргэн та өөрийнхөө аюулгүй байдлыг бодож гаргасныхаа гэрлийг хасаасан тохиолдолд за ирж байгаа тээврийн хэрэгсэл бол хурдаас харуулах юм боломжтой юм байна. За яг одоо энд тээврийн цагдаагийн албаныхан хурд хэмжиж байна. Харанхуй үед одоо зам хөдлөн гарч байгаа тохиолдолд одоо таны өмсөж байгаа хар бараан байгаа тохиолдолд таныг ойр тэрж байгаа жолооч нар харахгүй. Энд та өөрийнхөө амь насыг хамгаалах зорилгоор, эрүүл мэндийг хамгаалах зорилгоор тухайн жолоочд анхаарах зорилгоор гар усныхаа гэрлийг асааж анхааруулах гэж цагдаагийн байгууллагад уриалж байна. Арийн цагаар ер нь үзэгдэх орчин хязгаарлагдсан зорчиход ер нь явган зорчигч харагдаж байна. Сайн энэ цагдаагийн мөрөн дээр байгаа энэ гэрлэн тэмдэгт 200 метрт бол харагдаж байна. Сайн дээр гайхаа тайрн хурдаа багсглаа л да биш. Ялангуяа энэ гэр хороол зуслангийн замд бол яг ийм өдөд бол шууд ингээд явган зорчиж гарахад бол харагдахгүй. Өдөөс машин ирж байгаа гэлбанд орсон үед бол мэдэгдэхгүй шүү дээ. Сайн бол цагдааг ажилт ингээд гар утсаараа энэ гарсны энд ингээд тохиход би бол холоос бараг 100-аад метрийн цаанаас бол харлаа. За энгийн хэрэглээ болсон дадал болсон гар утсныхаа энэ гэрлийг хасаач зам хөдөлгөөнд замын хөдөлгөөнд одоо зорчсноор өөрийнхөө аюулгүй байдлыг одоо хамгаалах юм боломж хүртэх юм. За өөрөөр хэлэх юм бол тээврийн цагдаагийн албанаас гаргасан судалгаагаар бол замын хөдөлгөөний осол зам тээврийн ослыг 60-70% одоо бууруулдаг юм судалгаа байгаа юм аа.